бүхэн зар мэдээсээний редактор төрүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээцгийн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Налайхан зам дугуй аж ахуйн хашаанд айл болгоно, аж ахуйн хашааны бүрэн бүтэн аюулгүй байдлыг хангах. Гэрээрээ хашаанд буун тэндээ байнга амьдрах бололцоотой, буруу зуршилгүй байх. Утас 99-1569. Хүүхэд асрах, өндөр настан асрах, гэр цэвэрлэх, хоол хийх, тус тусдаа ажлын байранд ажилтан авна. Байрлал болон ажлын өдрүүдэд ирж очиж ажиллах боломжтой. 18-55 нас хүртэлх, цэвэрч нэмба ажилсаг, санаачлахтай, этгээл дааж, тогтвор сууршилтай, удаан хугацаагаар ажиллах эмэгтэйчүүдийг байнга ажилд авна. Утас 88-2-713. Ойдлчин ажилд авна, тогтвор сууршилтай ажиллах. Утас 88-1-66-30. 88. Утас 88-1-66-30. 89-1-84-77. Галч ажилд авна, утас 99-60-33. Дорнод аймагт гэр бүлээрээ ажиллах малчин ажилд авна, утас 99-4-23-54. 5 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээ техникийн худалдан авалтаар 1 сая 300 мянган төгрөгийн 9 ширхэг бүтээгдэхүүн бэлгэнд аваад цаашид үргэлж өсөн нэмэгдэх боломжтой. Сар бүр 5 саяас дээш бодит орлоготой болохыг хүсэж буй хүмүүстэй хамтарч ажиллана. Утас 99-91-21-12-98-18-12-72. Бүүргэр Кингэд ээлжийн ажилтан ажилд авна, өрсөлдөгөө цалин урамшуул бодлого, өдрийн хоол, унааны мөнгө, хангамжийн бодлого, 7 хоног 40 цаг ажиллан амралтын 2 өдөртэй, ээлжийн ажилтан тавигдах шаардлага, найрсаг, түргэн шалмгаа, ажлын ачаалтаах чадвартай, доктор сууршилтай ажиллах хүсэлтэй, харилцааны уур чадвар сайн байх. Утас 89-2029. Худалдагч ажилд авна, утас 94-55-33-88. Тогооч угаагч ажилд авна, утас 88-19-31-53. Сүлжих үйлдвэрт кейтэлчин ажилд авна, цалин өндөр, унаа болон өдрийн хоолтой, утас 77-51-51. Рекламны менежер ажилд авна, утас 70-1-8. Эмнэлэгт лаборант барайч ажилд авна, утас 99-15-63-71. 11-р хороолын төв замын дагуу автобусны буудлын хажууд ажлын талбай түрээслүүлнэ. Утас 99-25-55-15. Алтай хотгонд нэг давхрын 124 м квадрат үйлчилгээний талбай зарна. Утас 86-40-70. Автомашин болон 99-11-88-11-тэй дугаар барьцаалан хурдан шуурхаа зээл олгоно. Mongolian Investment System компани. Хаяг Сүхбаатарын талбайн урд Эрүүл мэндийн яамны замын эсрэг талд Аюуд Тавар 8-807 тод. Утас 88-11-81-70. Орон сууц болон автомашин барьцаалсан зээл олгоно. Зээл 3-4% хүүтэй бөгөөд шимтгэлгүй уян хатан нөхцөлтэйгээр зээл олгоно. Чимба Инвест банк бол санхүүгийн байгууллага. Утас 96-67-734. Хишиг Бомбо Инвест банк бол санхүүгийн байгууллага. Орон сууц офис үйлчилгээний байр. 91-11 дугаар барьцаалж шуурхаа зээл олгоно. 3-3.5% хүүтэй. Утас 70-11-89-99-4-76-56. Evolution Holding компани автомашины он харгалзахгүй барьцаалж шуурхаа зээл олгоно. Утас 88-20-43-53-80-30-43-53. Дэлгэршүүлэлт компани автомашин болон бусад бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан олгоно. Утас 70-43-44-99-89-21-17-88-75-33-37. Салбар 2 утас 70-43-44-88-75-33-29-91-81-50-65. Орлого нотлохгүй автомашин болон 99-11-88-11-99-99 дугаар барьцаалсан шуурхай зээлийн үйлчилгээ олгоно. Зээлийг 3 минутанд шийдвэрлэнэ. Утас 88-2-25-36. Орлого нотлохгүй автомашин болон 99-11-88-11-99-99 дугаар барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 88-2-25-36. Автомашин 99-11 дугаар барьцаалсан зээл мөн автомашины лизингийн зээл олгоно. Утас 80-56-58-58. Инвиси банк бол санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээлийг шуурхай олгоно. Утас 70-11-785-99-119-10. Financial Triple Group банк бол санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76-10-14-14-99-72-70-9. Гигийн автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 80-44-67-70-67-67. Mongoro Matrix Ginkgo банк бол санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, автолизинг 99-11 дугаар барьцаалсан зээл олгоно. Мөн өндөр хүүтэй зээлээ манай банк бол санхүүгийн байгууллага руу шилжүүлэн зээл авах боломжтой. Утас 99-47-48-4 99-77. Төв аймгийн Эрдэнэ суманд 0.7-3 айлын газар, мөн 0.2-3 айлын газар тус тус зарна. Утас 86-12-69. Зүхбаатар дүүрэг Японы цогцлбрийн наан хашаа байшин яаралтай зарна. Утас 99-42-8-42. 6 карт 7.5 м² өвлийн байшин засвар хийсэн 3 өрөө, тусдаа 0-ын өрөө харанхуй болонтой нэг машины гаражтай, төлөө нүүрсний амбартаа худаг бодолтой ойрхон хашаа байшин 30 саяас үн тохиолдсон
хохирч зарна. Утас 97792229. Баянгол дүүрэг 25 дугаар эмийн сангийн замын урд тал бүх үйлчилгээнд ойрхон шинэ ашиглалтанд орсон 13 давхар 54146 м квадрат 2 өрөө байр зарна. Утас 88148045. Уран өрөө 3 тахтай элит байр түрээслүүлнэ. Мас цэвэрхэн дулаахан иж бүрэн тавилахтай гадна харуул хамгаалалт сайн зогсоол сайтай. Гадаадын иргэнд түрээслүүлнэ. Утас 93-71-42. 3-4 дугаар хороолын эцэст гэмтлийн эмнэлгийн гол зам дагуу 2 өрөө байр зарна. 2012 онд ашиглалтанд орсон маш тулаахан цэвэрхэн яг урдуур автобус явдаг гал тогооны эстэнктэй. Утас 98-7-63-14. Хурд дээр Rapid Harsh хотхонд 1 давхар 1 өрөө 33.7 м квадрат байр зарна. Утас 99-93-61-21. Time Tower хотхонд 4 өрөө байр зарна. Утас 99-93-58. Хар 20-ны ард 20 дугаар байрны 3 давхарт гал тогоо тустай 2 өрөө байр зарна. Урт такт хуршийн давхар хаалга вакуум цонх баркадын шалтай. Өдөржин нар тусдаг дулаахан сургуульд зэрлэг хороо өрхийн эмлэг үйлчилгээнд ойрхон. Утас 92-51-84, 96-6-98-21, 99-29-23-82. 2012 онд ашиглалтанд орсон маш яг урдуур автобус явдаг гал тогооны эстэнктэй 2 өрөө байр зарна. Утас 97-63-14, 3 өрөө 3 тагттай элит байра түрээслүүлнэ. Мас цэвэрхэн дулаахан иж бүрэн тавилахтай гадна харуул хамгаалалт зогсоол сайтай. Гадаадын хүнд түрээслүүлнэ. Утас 93-71-42. Модон таван хотхонд 49-36 м квадрат 2 өрөө, 80.3 м квадрат 3 өрөө, 94 м квадрат 3 өрөө байр зарна. Утас 86-40-70, 91-11-18-3. Баян зүрх дүүрэг утаагүй ургах наран хороолол 62 м квадрат 2 өрөө тавилахтай байр зарна. Утас 95-36-36. Олимп хотхонд 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох орон сууцнда захиалга авч байна. 1 м квадратын үнэ нь 2.4 саяас 3 сая төгрөг. Утас 95-95-ир. 99-8-37. Gas Service компани дуудлагын жолоочин үйлчилгээг 100% даатгалтай, туршлагатай, найдвартай, хувь хүний нууцын гэрээтэй хамт олон танд үйлчилж байна. Хот дотор 1 цагийн 100,000 төгрөг, 4 цагт 1 цаг бонустай. Утас 88-87-19-50. Дуудлагаар компьютер форматлан, хэрэглээний болон мэрэгжлийн програм, вирусын програм суулгана, мөн устгасан файл сэргээх болон компьютерийн марцсан нууцыг тайлах үйлчилгээ үзүүлнэ. Утас 95-95-10. Нос бетон зурамгийн үйлдвэр нь М100-аас М500 маркийн баталгаа чанартай бетон зурамгийг таны захиалгаар хүссэн хэмжээгээр нийлүүлнэ. Чанартай төвхөний дээр гам мэт бат бөх бетон үйлдвэрлэж түргэн шурхаа үйлчилнэ. Утас 88-46-71-37, 91-85-50-50, 98-73-30. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суурилт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлан, оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 95-78-11. Автодетерийн төрөлцөн төвөн Land Cruiser болон бусад бүх төрлийн автомашины шинэ хуучин радиатор худалдаа, радиаторын мэрэгжлийн засвар D.Dot Bank солих үйлчилгээг баталгаатай хийн. Утас 90-20-20. Гоёлын болон энгийн хийдтэй хашаа хайс, хаалга, цонх, тактны хамгаалалт, орц гараж, агуулах хашааны хаалга, шат, шатны бариул, барилгын түр хашаа зэрэг бүх төрлийн төмөр хийцэг таны хүссэн материал загварын сонголтоор чанартай баталгаа гарган хийн. Мөн тоггүй газар тог гаргана. Утас 97-74-71-10, 88-74-71-10. Цахилгаан болон жидэглүүлэх зарнах буюу түрээслүүлнэ. Утас 96-66-56-21. Стандарт оюу компани 2-20 хамтаа Монгол гэрийн хээтэй хээгүй бүрээс Исхи дээвэр туврах берзент өвөл зууны хаяавч гоёлын болон ердийн хүшиг өрөх цагаан эсхи гудас хаалганы дулаалга адууны дэлсүүл хялгас бог малын носор сүдсэн хошлон гэрийн даруулга осор бүч гих мэт зөөлөн эдлэг захиалгаар ойж худалдах үйл ажиллагааг 2004 оноос эрхэлж байна. Утас 91-91-93-14. Гадна дотор засал хийх шаардлагагүй дулаалгата СИП хавтан зарна. Утас 86-70-60. Гидроблок, пастерол блок, евро хашаа зарна. Утас 96-54-72. Бүх төрлийн төмөр ширэм өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Объект буулгана. Төрөл бүрийн ёнкос, ширэм турба, хөнгөн цагаан зэс, гуйл, аккумулятор. Бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-5-74-7. Та бүхэн зар мэдээ сонин редактор дэрүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн алхах зарууудыг танилцууллаа. Зарим бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс. Мо
Монгол улсын Химжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгээс. Ажил давн, ажил хайж байна. Хамтарч ажиллах зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгээс.